Сонсчлаа. Санал хураагаас өмнө тэрийг тодруулчих болох уу асуугаад. Нэгдүгээр, хоёрдугаар ер нь бол энэ авилгатай тэмцэлд юм зэм дэмжлэггүй явах вэ? Хамаг муу юмны их усүр энд байгаа. Энийг бүрэн дүр ойлгож байгаа. Тэгэхээр бусад хууль тогтоомжуудтай нийлүүл нийцүүлэх, ялангуяа үндсэн хуультай нийцүүлэх энэ юмнууд ер нь хэр зэрэг яригдсан, бодогдсон байдгийн болоо. Банк хороон дээр энэ талаар яригдсан үү? Нөгөө л одоо яс үндэс, хэл ус, нас хүйсээр ялгархгүй байх тухайсан л энэ төр гэдэг зүйлүүдийг хэр зэрэг яригдсан болоо л гэж тодорхойлох гэсэн юм. За, Нямагийн анхлын гишүүний асуултанд хариулъя. Ажлын үсгийн ахлагч Сүхбаатар сайдруулъя. За, энэ нь яг манай ажлын үсгийн хүрээндч тэр банк орон дээр бол нэг тодорхой өндөгцсөн асуудлууд энэ чиглэлтэй холбоотой юм бол байс л да. Зөвхөн нэг нь юу юм бэ гэхээр ер нь үгүй одоо манай дэлгэц сайн гишүүний гаргаад дэмжигдсэн санал явж байгаа л да. Одоо энэ нөгөө эхнэр нөхөр хамтран амьдрагчийн гэдэг дээр төрсөн хүүхд гэчээ дагуур үрчлээ авсан хүүхд дотроос бол энэ дагуур гэснийг нь бол хасъя. Бас энд чинь бол одоо хамт амьдарч байгаа гэж ялахгүй бол бас одоо хүүхдүүдийн хувьд бол бас болохгүй гэдэг. Ингээд тэгээ ахуй амьдралын жишээнүүд бол бид нар ярьсан тий. А нэгдүгээр тэгээ ингээд дэмжигдсэн санал явж байна. Хоёрдугаар таны хэлдгээр бас энэ хуулийн заалтаас болоод нөгөө өөр тэр одоо хүүхэд мөхтөнд гараа явчихсан одоо тустай амьдарч байгаа улсууд эднэрдээс гинт одоо нэг хувьцаа хувьцаатай холбоотой асуудал гарангууд шууд одоо ерөнхийлөгч их хурлын гишүүн ч юм уу ерөнхий сайд ч юм уу засаг дарганч ч гэдэг юм уу шууд одоо огцроод явчих юм шиг энэ дээр томьёолцсон байсан. Тэгэхээр тэрийг холбогдох үйлд нь бол нийцүүлсэн. Тухайлх юм бол нэрлэл заасан л байгаа л да. Үндсэн үйл холбогдох бусад хууль заасны дагуу л одоо тэр үндслэл юм уумаа одоо авч үзэн шүү гэдгийг нь бас заахгүй болвол юу хэрэггүй одоо энэ дээр ингээд харангуутаа та чи ингэсэн юм байна гэд бас тэгэхгүй болохгүй. Ягаад гэвэл тэр нь бусад хууль үндсэн хуулийн дээр үтэл зарим заах тодорхой заагдсан. Тэгэхээр тэрнтэйгээ бас өрчлөдөж магадгүй ийм заалт байсан учраас энийгээ тодтогч нэг ингэж оруулсан. За тэр дахиад нэг оруулж байгаа юм нь бол яг нөлөөмхөө хөвцөө эзэмшгийг орхичихсан чинь 5% гээд ингээд дээш үгсэн чинь эцсийн өмчлөгч гэдгийг нь бол бид нэр томьёолж одоо оруулаагүй байна гэж үзсэн ажлын хэсэг. Тэгээ цаанаа бол эцсийн өмчлөгч нь бас үлдчихэд байсан учраас эцсийн өмчлөгч гэж бол нэмээд энийгээ төслийн юм бол ингээд яг өргөдөгч өгсөн. Дараагийнх нь бол хугацааг бас хойшлуулж өгсөн. Одоо албан тушаалтай асуудлууд байх юм бол 10 дугаар сарын 1-ээс энэ асуудлаа шийд. А хувьцаа амьцаа дээр бусад асуудалтай холбоотой асуудлууд байгаа бол тэрийгээ тэгээд энэ хууль одоо хүчин төгөлдөр мөрдөгдөөд ингээд явж байгаа юм чинь тэрийгээ тэгээд дараа нь одоо нөгөө хүчин төгөлдөр байгаа гэдэг нь бол хамаарахгүйгээр энэ хууль мөрдөгдснөөс хойш бол тэрийгээ үйлчлүүлээд явъя гэдэг юм уу. Ийм айдалаар л одоо юм хийсэн. Өөр бол том одоо анхаарал татсан өөрчлөлт тий байхгүй. Яг энэ асуудлуудаар л идэх асуудал байгаа. Тий тэгээд тодтогсон юм нь бол хууль тогтоомжийн шаардлага нийцүүлээд уг хуулийн одоо гарсан ч гэсэн яг энэ хууль гарахаас өмнө хүчин төгөлдөр байгаа гэрээ хэлцэл бол үйлчлэлээр яваад дуусгаар тэрнээс нь хойш мөрдөгдөнө. Тэгвэл бол одоо энэ хууль гарахаас ч өмнө хэвийн хэмжээнд явж байгаа гэрээ хэлцэл байгаа шүү дээ. Тэр одоо хамааралгүй итгэдэг. Тэгэхээр тэрийг нь бол яг энэ гэрээ хэлцэл дууссаны дараа энэ хууль үйлчлэх хэрэгтэй. Ингээд томьёол тэгээд дугаараа өөрчилж байгаа л ийм асуудал.